За, 21-р зуунд одоо бид бүхэн бүгдөөрөө ухаалаг утас барьж байгаа, тийм ээ. За, ухаалаг утсаараа тэгээ ихэнх нь сайхан тоглоом тоглоол ерөнхийдөө тэгээ одоо миний ч юм уу надтай адилхан зарим нэг хүмүүсийн хийсэн бичлэгийг үзээл өөнтөглөөл шүүмжлээл эсвэл шоолоол доромжлоол ингэж сууж байна. За, энэний оронд та бүхэн өөрснөө ухаалаг утсаараа зурагнуудаа, өөрсдийн хийсэн бичлэгүүдээ стандартын дагуу эвлүүлж сурах хэрэгтэй гээд би одоо сарын өмнөөс яриад байгаа. Одоо тэгэл алийн болгон тэгэл найзын найз, танилын танил гээд л сошиал дээр янз бүрийн юм бичлэг хийдэг хүмүүсээс тэгэл ийм ч бичлэг хийгээд өгөөч, тийм ч бичлэг хийгээд өгөөч гэл царай алдаал хэдэн зуун мянга, хэдэн зуун саяар нь төлж одоо нэг өөрт таалагдсан таалагдаагүй янз бүрийн бичлэгтэй болох үү. Өөрснөө хийгээ суръя л даа, тийм ээ. За, өөрөө ингээд бичлэгээ хийж сурахын тулд, эвлүүлж сурахын тулд, тийм ээ, та бүхэн маань миний сарын өмнө нээсэн Telegram дахь хаалттай группт ердөө чатаар орж ирж одоо надтай холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл аваад бүртгүүлээд орох боломжтой.